Улсад нүд судлалын алба үүсээд 90 жил болж байна. За энэ хугацаанд нүдтэй холбоотой бүх төрлийн оншилгоо эмчилгээг дотооддоо хийх бүрэн боломж бүрдүүлжээ. Техник технологийн хувьд ч бүрэн хангагдаж за нүдний өвчлөлийг анагаахад ямар нэг хүндрэлгүй болсон байна. За өнөөдөр нүдний эмчнэр чуулж 90 жилийн амжилт ололтоо ярилцлаа. 1928 оны 11-р сарын 1-нд Улаанбаатар хотын төв больницад 10 ортой нүдний тасаг байгуулагдж үйл ажиллагаагаа эхлсэн явдал бол Монгол Улсад нүдний тусламж үйлчилгээ үзүүлж эхэлсэн түүхэн цаг үеийн эхлэл болжээ. Эхний он жилүүдэд Баркман, Брук, Блимак нарын зөвлөлтийн эмчнэр нүдний нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээ үзүүлж байсан байна. Харин 1938 онд нүдний салбарын анхны совилогч Сүхэ, 1948 онд нүдний салбарын анхны эхэмч Нима нар ажиллаж эхэлсэн цагаас хойш шилшилээ дарж гарсан үндэсний эхэмч нар Залтан үеийн бичил мэс засалчид олон гэдгийг салбарынхан ярьж байна. Монгол Улсад нүд судлалын алба үүсч хөгжсөний 90 жилийн түүхэн өнөөдөр тохиож байна. За өнгөрсөн хугацаанд энэ салбарт үндэсний мэрэгжилтэн за боловсон хүчин олноор бэлтгэгдэж, дэлхийн жишгт хүрсэн шин эмчилгээний арга технологиг нэвтрүүлж, оншилгоо эмчилгээ бүгдийг эх орондоо хийж чадах бие даасан хүч эрхийг салбар болтлоо хөгжсөн түүхэн амжилтаа Ахмад эмчнэр ярьж байна. Энэ шинжилгээг багш төхөөрөмж байхгүй тань хийж чадахгүй та гадагшаа явдаа гэж өвчтөнд хэлдэггүй болох юмсан. Бид өөрөө арахгүй хэлжсэн зарим шинжилгээнд дээр бид энэ мессослыг манайд хийдэггүй та гадагшаа явдаа гэж хэлдэггүй болох энэ хоёр өгүүлбэр боловчиг энэний ард гарахад асар их хүчин чадал байдгийн. Тэгээ манай нүдний хамт олон чадсан. Одоо Монгол хүн өөрийнхөө газар шорон дээр өөрийнхөө нутгаар бүх эмчилгээ авах чадах болсон. Гадагшаа явах ямар шаардлага болсон. А зарим нэгэн хүн одоо өөрийн юу сэтгэл санаахлаараа сонголтоороо хийгээд явж байна шүү дээ. А баггүй. Энэ бол миний бидний 90 жилийн хугацаанд одоо сүүлийн 5 жил одоо юм байна да. Тэгэхээр энийг юу гэж хэлэх вэ? 90 жилийн байгаа тэмдэглэж байгаа да би өнөөдөр хүн төмний өмнө нүр бардам хэллээ. Манай эмнэлгийн 21-р зууны үеийн нүдний эмнэлгийн ерөнхий одоо төвшин тодорхойлгон бол Олон улсын төвшинд аль талаараа нэлээд ойртож ядсан гэж би одоо багтаа хэлэх байна. Ингээд одоо би 90 жилийн олон ирсэн тэмдэглэж байгаа гадаа дотоодын зочид төлөөлөгчдөд одоо 90 жилийн он баярын комиссийн өмнөөс хуваасаа энэ хүмүүсүүд одоо эрүүлэг хүч чадалтай байж хамтран одоо ажил ихсүүлийг бүтээхийг одоо ёрөөж байна. Нүдний тасгийн хамт олон нүдний жижиг сүслэгт болрын мэс засал, нүдний дотоод даралт булгах мэс засал, торлог шилэнцрийн эмгэгийн эми эмчилгээ, эвэрлэг шилжүүлэн суулгах зэрэг эмчилгээний аргуудыг чадварлаг эзэмссэн, замун гадаад харилцаагаа хөгжүүлж туршлага судлах, тоног төхөөрөмжийн дэмжлэг авах резидент эмчнэрийн ур чадварыг сайжруулах зэрэг нүдний тусламж үйлчилгээ үзүүлэхэд хамтран ажилласаар байгааг салбарынхан онцолж байсан юм.